4 Манчжин улсын 8 оршин үйл цаазын нэгэн зүйл Монгол цаазын бичигт орсон явц. Дээд эрдэмтийн 3 дугаар онд 1638 оны К бичиг 8 оршины цааз бол мөн. Энх хамгийн 6 дугаар онд 1467 оны цаазын бичигт бол К бичигтэй багсах төстэй богинохан ээл зүйл байна. Харин ээл зүйл нь К бичигтэй хамааралтай биш. Нөгөө талаар энх хамгийн 35 дугаар онд 1696 оны орчим цаазын бичиг чинээр зүйл юмсан. Энэ шин зүйл нь бол өмнөх К зүйлтэй зүйл гэж хэлж болно. Тэнгэрийн тэтгэсний 54-р он буюу 1980 оны цаазын бичигт ийм зүйл шинээр орсон бөгөөд энэ зүйл нь J зүйлээс L зүйлийг хассан үг K зүйлтэй бараг адил зүйл болсон. Энх амгалангийн 6-р оны орчим буюу 1667 оны цаазын бичгийн L зүйл нь энх амгалангийн 35-р оны орчим 1696 оны J зүйлийн эхний 5 мөртэй адилхан. L зүйл нь энх амгалангийн 35-р оны орчим 1696 оны J зүйлтэй бас хасагдааг үлдсэн. Тэгэж J зүйл бол A зүйлийн L зүйлийн дараагийн газарт K бичгийн зүйлийг шинээр нэмсэн зүйл юм. Тэнгэрийн тэтгэсний 54-р он буюу 1789 оны N зүйл бол L зүйлийг хасаад 10-р талын 6-аас 8-р мөр буюу 11-ийн A талын 1-р мөр рүү шилжүүлж бичсэн. Тэгэхээр энх амгалангийн 6-р он буюу 1667 оны шатуд бол Дээд эрдэмтийн 3-р оны цэргийн цааз нь Монгол цаазын бичиг дотор ороогүй бөгөөд зөвхөн богинохон зүйл байдаг. Монгол цаазын бичигт орох цэргийн цаазын зүйл нь 1667 оны цаазын бичиг L зүйл богинохон K бичигтэй хамаарлаа. 1696 оны цаазын бичиг J зүйл L зүйл болон K зүйлийг хамтдаж бичсэн гэсэн. Харин 1789 оны цаазын бичиг нь M зүйл буюу K зүйл бичиг харин L зүйлийг нь бусад зүйл рүү шилжүүлсэн гэж болов. J зүйл буюу 24-ийн А талын 3-аас 4-р мөр нь бас энэ зүйл ер гүн ялыг ялгаж эс тогтоож гэж одоод Монголын төрөг захидлын яамны сайд нар бичсэн нь энэ L зүйл нь хэтэрхий богинохон бөгөөд дутуу учраас K бичгийг энд нэмэх ёстой болсон гэдэг утгатай. Харин 4-р мөрөнд байгаа төшмөл манай хилсэн гэдэг нь төшмөл манай бол энэ яамны сайд нар мөн. Харин L зүйлд байгаа дутуу учраас төшмөл манай хилсэн гэж хэлээд K бичгийн цэргийн цаазыг бүрмсэн оруулж J зүйлийн хамгийн сүүлчийн хэсгийн 29-ийн А талын 1-р мөрд хэмээн хилджээ гэж бичсэн. J зүйл бол ийм ярианы хэлний хэлбэртэй бөгөөд энгийн хууль заазын хэлбэртэй биш. Өөрөөр хэлбэл энгийн албан бичгийн маягтай зүйл болсон гэж хэлж болно. Энэ талаар Тэнгэрийн тэтгэсний 54-р оны буюу 1689 оны N зүйлийг нь маш сайн найруулж цаазын бичгийн хэлбэрээр бичсэн гэж хэлж болно.